За, тэгэл одоо үндэсний бүхийн холбооноос хийж хэрэгжүүлэх гэж байгаа олон асуудал 8 дугаар ихээр яригдсан. Тэднийг ярьж гарч ирж бид нэр сонгогдсон учраас дараа дараагийнхын хийх ажлыг ер нь бол эв зүг болоод, яралтай эв зүг болоод, дараа дараагийнхын хийх ажлыг нэг үржил эртгэн хийхгүй бол энэ бол цаг хугацаатай уралдаж яваа асуудлууд маш олон хийж хэрэгжүүлэх асуудал байдаг. Одоо юу гэдэг юм, барьц сонгоод, допинтой асуудал, эднийг бид нар бас нэг тийшин зэгцлийгээд ярилцаад тохироод, тэгээд эргээ дараагийн хурал зөвлөгөөнөөр уулзаад ер нь нэг тийш нь болгочихъя гэсэн. Ер нь бол энэ хийх Монгол үндэсний бүхэд хийх хэрэгжүүлэх олон асуудал байгаагийн одоо олон асуудал байгаа. Тэрнийг одоо хэрэгжүүлэхийн тулд заавалчгүй одоо хурлаа хийх ёстой. Цаашаа яаж явах уу гэдгийг одоо хурал зөвлөгөөнөөр ярилцаад тохирохгүй бол энэ ингээл бүрхэг энэ хэврэн байгаад байх юм бол Монгол үндэсний бүхийн нэр хүндж, одоо бөхчүүл бидний нэр хүндж гэсэн улам доошон ард түмэнд хүндлэгдэх тэр уламжлагдсан сайхан одоо өв соёлоо авч тээж яваа бид нэр одоо ард түмэндээ илүү сайхнаар одоо тодруунаар харахадуулахын тулд энэ үйл ажиллагаагаа явуулахын тулд бид нар хурлаа хийе. Яралтай хурлаа хийж эв зүгөө олъё гэсэн уриалгал одоо хэлье да.